За, сайн бацхан ахын дүүсээ, эрхэм гүгчтээ. За, бүх гүгчтээ ахын дүүстээ. Бүх нийтийн эрүүл мэндийн цахим гүйлтэнд нь амжилт хүсье аа. Амжилт хүсье аа. За, бүгд амжилттай гүйцгээрэй. Таавараас ахын жаргаж гүгээрэй. За. За, энэ эрүүл мэндийн цахим гүйлттэй холбоотой ер нь эрүүл мэндтэй холбоотой шийдвэр өнөөдөр ярих гэж бодлаа. Тэр дундаа хөдөлгөө гүйлтэнд яс бэхжих тухай, ясны тухай ярих гэж бодлаа хаа. За, манай эмээ өнөр ярьдаг байсан тий. Жил эрэх тусам хүүхдүүдийн мань яс чанар муудаж байна гэж. А дээр үеийн хөгшчүүд бол үнэхээр яс чанар сайтай байжээ. За, тэр нь ч бас аргагүй юм, бас амьдралын хэм маягтай холбоотой юм байна. За, одоо ингээ гүүгээд эхлэхээр гүйлтээс дөргилт гэдэг зүйлийг авдаг юм байна. Дөргилт гэдэг зүйлээр яс гэдэг зүйл бэхжиж байдаг юм байна. За, тэр талаар та ер нь юу гэж бодож байна? Тэгвэл латин жишээ, латин жишээ бол монголчууд эртний үеэс морь унжигсэн. Ачаж ирсэн. Аха. Энэ маань хөдөлгөө. Аха. За, энэ морин зүйлдер одоо хань настай өнөө үртэл тий, буурай морин үртэл дахиад явж байгаа. Морин зүйлдер 80 настай буурай. За, одоо болохоор хөдөлгөөний маань яагаад энэ хөдөлгөөний дутагд бас нэмэгдээд байна гэдэг нь энэ мотоцикл орж ирсэн таа. Аха. Өчөө мотоцикл гэдэг нь энэ тэгээд акис хон гэдэг чинь өдөр чинь акис ногоос хон гэдэг чинь бүхэл хэрэгэлтийг төгсчихэд. Аа, зөв, цусны хэрэгэлтийг төгсчихэд гэдэг. Төгсчихэд. Хэлэхгүй байх гэж хэлчих. Аа, үе мөчнийг сайхан ажилуулахгүй. Ажиллах. Бүтэн сунгалт хийхгүй. Сайхан дэлгэх ёстой. Нөгөө талаас сайн бүр ингэж завлаж сууна, өвдөглөж сууна гэдэг шиг суухаар. Бас сунгалт болно тий. Сунгалт болно. Аа. Тэгээд гид огцсон болсон тэр болоод энэ үе мөчөөр үүсэх. Тэр хөдөлгөөн хөдөлгөөнгөө. Аа. Нэгэсэн дээр миний ясны зэрэгч гоо цэгэр нэг байсан. Аха, саяхан дүү нэг найзтайгаа ярьж байгаа нэг жишээ сонслоо. Тэрийг бас хүмүүст ярих гэж бодлоо. Найз минь хүүхэд гүүж явж байгаад бүдрээд унсан чинь дар нь хугарч ийнэ. За, тэгээд нөгөөхөө шохот бол гипс түлээд байж итл. За, нэг хэд хоногийн дараа гипсийг авандаа гэж утсан чинь дахиж бүдэрч байна. Дахиад өөр газараа нугалчих гээд. Тэгэхээр бидний өөр хүүхдүүдийн яс ямар хэврэг байна. Мэрзэл төрөв яавруу те. А, бид хүүхэд байхад бол гудамжинд гараад гүүгээ тариага тоглоод хөдөлгөө хийдэг ус учраас яс бэхжих тий хэрваргийн бид нар тэр байтхаа морин дээрээс унжирсан, эмнэг сургаад ундаг байсан, үхэл тэрүүлдэг байсан, морин тангаруулдаг байсан. Тэгээд бид нар байж л байдаг байсан. Тэгэхээр дэндүү хөдөлгөөний хамсдал болоод байна шүү. Ялангуяа энэ жил бол бидний үр хүүхдүүд юм аа. Гэр дотор ч муухай хорлоо те. Нөө яс сэтгэлд нь бэхжилтэнд нь нөлөөлөд энэ зөргөөр нөлөөлөд энэ чи эргээд хүүхэд нас эргээд энэ яс бэхжих нас яс төлжих процесс явагдахгүй шүү дээ тий. Тэгэхээр хүүхэд нас энэ хөдөлгөөнтэй байлгач. За, тэгээ миний хувьд бол баг охин маань үнэхээр хөдөлгөөнд дутагдаад баг зэрэг ууртаа болж ирсэн. Үнэхээр стресс нэр нэмэгдэж байна тий хүүхдүүдэд. Бид нар анзаарахгүй л байгаа хотос төрч юм. Бас татраа ертөнцийн шүү дээ. Өөрийн гэсэн үзэл бодол мэдэрхүү байгаа. Тэгээ ямар сайн дэ дүүн сая охиндоо Мартин нарын бэлэг болгоод болиулын бөмбөг авч ирсэн гэлөө. Хамаагүй гэртээ тоглол хамтаа харилц. Тэг ганц нэг аяг шаазан хагаруул хагарчлык. Аяг шаазан бол юу юм бэ тийм бичтэй. Хүүхдээ яс маань өгч хэвчээ. Хүүхд маань эрүүл чирэг өсөх хэвчээ. Монголчууд эртнээс эрүүл бид саруул ухаар шин гэж ярьдаг. Тэгэхээр ясын төгчүүл яа хүүхдүүдээ эрүүл чирэг өсөх ёо хүүхд. Хөдөлгөөнтэй байлгая. За, одоо коронавигийн үед бол одоо хүүхдүүдээ гарга гэж хэлэхээр буруучих. За, корона дуусна, сайхан болно. Битийн нэг хоёрын хооронд хүүхэд алга болчихсон ч гэх шиг нэг хөгийн юм яриад хүүхдүүдээ гэртээ түгжээтэй л та. Гарахгүй байл та. Цаг сайхан болсон, нийгэм сайхан болсон. Хүүхдүүд голомжиндээ тоглоголтой тий. Бид машин тэргээ багсгаад яадаг вэ? Хүүхдийн боошгох ингээд хүүхдийн зам дээр. Оо тий, одоо нөгөө тий штэ. Хүүхдийн зам тэгж л аргад. Тий штэ. Тэр бүхэн чинь яа. Яаж төмөртөө бас яаж хайлтлах вэ? Аха. Үнд ингээд бас бидэн гүйдүүлэх юм төмөртэй байна. Энэ бүгд чинь хатаа тийм сууж байгаа юм. Тий. Тэгэхээр хүүхдүүдийнхээ тоглох тоглоомын талбайг бэлдээ. Хүүхдүүдээ хутлаа айж гэртэн түгжгээ болио. Тийм үстэй хаа. А, тэгээ энэ сайхан талбай үнэхээр 15 хөлбөмбөгийн талбайг бол газар газрын гүгчж ийж шагтан шагшин магтж байна. Тэд нар үнэхээр биднэрт олон болох. Тий, олон болгомоор байна.
Эхний ээлж нь дүүрэг болгонд баримаар байна, тий аха. Дэмлэг барих юм уу? Аа тэгээ хэрэг тэрэггүй юмд мөнгө өрөх юм уу? Офшорт мөнгө аваач хийх юм уу? Хэдэн тэрбумын санхүүжилт дээр нэг дүүрэг болгонд нэг цэцэрлэг хүрээлэн эмгүүлтийн зам бариад өгөөч ээ. Тэгээ ер нь одоо өснөө ч гэсэн барьцгаая. Тий, спортлог сайхан амьдарцгаая. Энэ тэмцээний мөн чанар ч гэсэн гүүгчдийг олон болох хүмүүсийг эрүүл мэндэд спорттой хөрөнгө оруулах болох гэж зорж байгаа гэж ойлгож байгаа. Түүнээс хин хэдэн километр хөөх нь бол хойдгоор зэрэг асуудал юм аа. За, өнөөдөр нэг иймэрхүү байл. За, тэр баяр та. За, амжилт хүсье.